Юм юм л бодогдож байна. За, юуны өмнө намайг тээж төрүүлсэн хүний мөн чанартай байхыг зааж сургасан, олон жил миний ард талд маш их хариуцлага, итгэл, хүс, хүч хөдөлмөр, сэтгэлээн дэвссэн энэ одон гингэртэй зүгээгүй ч гэсэн энэ одонг ав хүртэл он жилүүдэд минь ард минь баттай дэргэд минь байж үргэлж хамт бүх цаг үед хамт байсан хайртай ээж Цэрэн базрын дорж балан, хайртай аав Нямын иш дорж хэмээх энэ хоёр эрхэм хүнд гүнээ их талархаж, хязгааргүй их баярлаж, хэмжээшгүй их хайр хүндэтгэл төрж байгаагаа илэрхийлэх хэрэгтэй гэж бодож байна. За, мэдээж энэ урлагийн сайхан ертөнцийн сайн сайхан утга агуулга, үн цэнийг ойлгуулж, яаж ажиллаж амьдрах арга зам чигийг зааж зурсан Ачит багш, Маам хүү, Сугар, Дорж самбуу, Цэрэн дав багш нартаа маш их баярлаж байна. Их олон олон зүйл миний оюун бодолд орж ирж байна. Олон олон тайз, олон олон киноны натур, зас, бороо, шавар, шалбайхтай ямар ч үед зургийн талбай дээгүүр техникээ зөгөөд гүйж явдаг хөхтөө бэлгүү ингээд маш олон ажилсаг урлагт хайртай олон залуучуудын дүр төрх надад харагдаж байна. Ингээд бодохоор би их олон хүний хүч хөдөлмөрийн үр дүнд энэ шагналыг аваад зогсож байна. Би энэ шагналыг миний өнгөрсөн он жилүүдийн үнэлгээ гэхээсээ илүү үлдсэн он жилүүдийн хариуцлага гэж бодож байна. Тийм ч учраас өнөөдрөөс илүү сайхан уран бүтээл төрөвж, өнөөдрөөс илүү хариуцлагатай байж, Монголын хойч ирээдүй залуу үедээ үлгэр жишээ болсон Монголын сайн иргэн байхын төлөө өөрөөсөө илүү ихийг шаардаж амьдрна гэж бодож байна. Эцэст нь хэлэхэд төдийгөөс өдийг хүртэл надад итгэж, найдаж, хамтарч ажилласан, урам өгч, омогшуулж, анхааруулж, зэмлэж байсан, эрч хүч хүч өгж байсан үе үеийн олон арван уран бүтээлчид, үе үеийн олон мянган үзэгчдэд баярлаа гэж хэлье.